Энэ дээл хувцас гэдэг зүйл чинь энэ Монголын өв соёл гэдэг зүйл чинь бидрийг өнөөдөр хэн бэ гэдгийг тодтогдох зүйл. Би ааваасаа энэ шудраг зан чанар, үр зөөлөн сэтгэл дайчин занг авсан. Их сайхан үнтэй танилцчлаа, их сайхан үнтэй суучлаа, их ноён нуруутай намайг төшөөд амьдрах юм болов гэж бодсон. Тэгэхэд яг амьдрал дээр бол тийм байгаагүй. Би хайрладаг тийм арт хүн болох гэдэг байхгүй юу? Хайр тий. Бүх юмыг туйлын үнэ гэж харах хэрэггүй, бүх зүйлийг туйлын буруу худлаа гэж харах хэрэг байхгүй гэж би бол боддог. Сайн байцгаана уу? Намайг Инх тайвны аз жаргал гэдэг Mayra гэд брендийг 2018 онд үүсгэн байгуулсан. За ерөнхийдөө бол Монголын өв соёлыг сурчлан таниулах, үүгээр өмцөд дархлааг бий болгох юм зорилготой жижиг үндэсний бичил үйлдвэрлэгч юм эмэгтэй байна. Оноос өмнө бол би ер нь бол нэг байраа олох гээд нэг янз бүрийн ажил туршиж үздэг штэ тэгээ явж байсан. Тэгээ тэр үед би Америкийн засгийн газрын хөтөлбөрт тэмцээд тэр нь бол Барак Обама ерөнхийлөгчийн хамгийн сүүлийн хөтөлбөр байсан. Тэр нь болохоор дэлхийн 20 улсаас нэг хүнийг сонгоод би Монголоо сонгогдсон. Тэгээ ер нь бол тэр хөтөлбөрийн зорилго юу байсан бэ гэхээр Америкт улс залуучуудыг хэрхэн дэмждгийг, жижиг бизнес гэж юу байдгийг, эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт ямар байдгийг гэдэг харуулах ийм хөтөлбөр байсан. Тэгээ 14 хоногийн хөтөлбөр ерөөдөө байсан. Тэгээд Америкийн баруун өргөөс зүүн өрг хүртэл нэлээд олон хотоор яваад сенатын гишүүдтэй уулзаад, жижиг дунд үйлдвэрүүдийг хөгжүүлдэг фандууд буюу одоо сангуудтай уулзаад, хөрөнгө оруулагч нартай уулзаад, ингээ жижиг дунд бизнесийг хөгжүүлдэг агентлаг дээр нь очиж уулзаад маш гоё нүднээс хөтөлбөр байсан. Би үнэхээр талархдаг. Тэгээ бүх зардал нь бол Америкийн засгийн газраас гарсан. Тэгээ явж байхад яалчгүй нөгөө дэлхийн 20 улсаас өөр орны хүмүүс байгаа учраас би Азаас, Тайванаас бас нэг охин байсан. Ингээ бит хоёр ер нь бол хоёулах нь Азаас байсан. Тэр мөчөөс эхлээд л надад Монголоо харуулах, би Монгол хүн гэдгийг таниулах юм хэрэгцээ шаардлага гарсан. Яагаад вэ гэхээр одоо хүний боловсролын төвшнгөөс хамаарад Монгол гэдэг улсыг мэддэг ч хүн байна, мэдэхгүй ч хүн байна тий. Тэгээ тэнгууд бид нар Монгол гэж хэлэнгүүд хятадын Монгол гэж ойлгодог. Тэгээ Чингис хааныг хэлэхээр л хүмүүс жоохон мэддэг. Гэтэл би чинь тийм хятад төрхтэй хүн бол биш шүү дээ. Миний алхаа гიშгэ, дууны өнгө, нүдний харц тий бүгд хятад эмэгтэй хүнээс өөр. Тэгэхэд намайг хятад хүн гэж бол бодож байсан. Тэгээд тэр яг хөтөлбөрөөс би ерөөсөө Монголоо харуулдаг хүн болъё. Би Монголоо дэлхийд таниулна. Энэ бол миний өгсөн өгдөлч гэдэг юм уу те өгсөн даалгавар тэнгэрээс өгсөн даалгавар гэж хүнд байдаг баг гэж бод тий. Тэгээ тэр нь юм болов гэж бодоод анх өөрийнхөө амьдарч исэн байраа зараад тэгээ үйлдвэрийн байран дээр амьдраад анх энэ бизнес эхлүүлчихсэн. Анх бол амаргүй байсан тий. Тэгээд одоо ч гэсэн бас алдаж оноо бол унаж босоод л тий. Тэгээл бас нэг байраа олчихгоо л ингээл явж байгаа. Нэг юм байдаг штэ хүн нэг голдоо ортол нэг юм мэдэрдэг тий. Тэр мэдрэмж нь л энэ дээл хувцас байсан. Би Монголыг таниулах асар хэрмэлзэл тэндээс мэдэрсэн. Би өөрийгөө хятад гэж хэлүүлмээргүй байхгүй. Би Монгол гэдгийг л харуулмаар байна. Тэгэл ийшээ орсон. Тэгээд ер нь бол яг манай эмээ их уран хүн байсан. Тийм эмээгийн хажууд ойр зур юм харж байсан болохоос яг энэ загварын салбарын боловсрол эзэмсэн хүн бол биш. Тийм тэгэл яг ишээл ингээ орсон л доо. За яг ковидын үеэр их алдсан. Тэгээд тэр үед би бас нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн хөтөлбөрт хамрагдаад Африк явсан. Африкийн Кен гэдэг улс руу яваад манай Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагад нэгдэн орсноос хойш амлалт авдаг юм байна. Хийн дэгдлэг бууруулнаа, бэлгийн замын халдвар түвшнийг бууруулнаа гэдэг ч юм уу тий, ажилгуудыг бууруулнаа гэдэг ч юм уу амлалтууд аваад тэрийгээ дэлхийн нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнууд бүгд тайлгнадаг юм байна. Дэлхийн эд тайлгнадаг гэсэн үг. Тэгээд тэндээс манай Монголын сайд дарга нар төрийн том өндөрлгүүд явдаг. Тэгээд анх удаа нэгдсэн үндэсний байгууллага хувийн хөвшил нийгмийн байгууллагаас хүн сонгоод тэгээд би тийм нэгдсэн үндэсний байгууллагаас миний зарлыг дагаад явсан. Тэгээд яагаад намайг явуулваа гэхээр би чимээгүй хүн нийгмийн ажил хийдэг байсан. Өөрийнхөө орлогоноос мөнгө жил болгон төсөвлөөд 3 жил дараалал нийгмийн ажил хийжсэн. Тэглээгээд би нэг
хэвлэл мэдээл дуудаал тууц хаашлаатай тэгж ерөн сенсацлж байгаагүй. Яг өвхөн өгснийхаа хэрээр авдаг хүний алга дээш харуулах ёстой гэж миний аав ээж хоёр сургасан учраас би одоо энэ төмөн хоолны буйнд одоо би орлого олж байгаа л эндээсээ би тодорхой хэмжээний мөнгийг нийгмийн сайн сайхны төлөө зарцуулдаг байя гэж бодож тийм 3 жил дараалж юм хийжсэн сайн дур ажил. Тэгээд трийг минь нэгдсэн үндэсний байгууллага үнэлээд залуучуудын оролцоог ерөнхийдөө бол одоо харуулъя тийм ойлгуулъя гэдэг бодлогоор ингээ явсан. Тэгээд тэнд ингээ байж хаад юу харагдсан бэ гэхээр зэрэг Африк гэдэг орон аль хэдийн хамтын эдийн засгаар орсон байсан. Хамтын эдийн засаг гэдэг маань одоо маш чухал зүйл юм л да. Одоо би тэндээс санаа аваад тэндээс ойлгосон зүйлээсээ нэг хамтын үйлдвэр Монголд нээсэн юм. Маш их зээл аваад 500 гаруй метр квадрат талбайг товчуулаад нэг 80-аас 100 хүний ажлын байрыг бий болгох гээд. Тэгээ тэр бол надад тулгамдаг асуудал бас байсан. Маш олон одоо бизнес хийж байгаа, оюутлын салбарын бизнес хийж байгаа эмэгтэйчүүдэд, ээжүүдэд тулгамдаг асуудлаас учраас тэрийг шийдэ гэж бодоод зорьсон л доо. Тэгээ тэр нь юу вэ гэхээр оюутл гэдэг хүмүүс оюутлаа хийн, эсвэр гэдэг хүмүүс эсвэрээ хийн. Нэг хүн одоо ур чадвартай байлаа гэж заавал ажлын байр тогтчуулаад түрээслээд ах шаардлагагүй тэнцээ бүх юм бэлэн зүгээр өөрөө л ирэхэд болох тий. Тэгээ зураг авалт, үзэсгэлэн худалдаанд оролцох. За тэгээ бараа материал татах гэд бүх юм уу дундаа ширлэх буюу хуваалцах ийм тогтолцоо. Тэгэхээр хүн бүх бизнесээр гардаг зардлыг хоорондоо хуваалцсан гэсэн үг. Хоорондоо хуваалцаад тэгэхээр өртөг зардал буураад бүтээгдэхүүний өртөг буурна гэсэн үг байхгүй. Тэгснээр бид нар хамтдаа энэ эдийн засгийн баялагийг бий болгоно гэсэн үг. Ер нь бол одоо Хятад, Солонгос, Япон, Европын орнууд бол бас яг ингэж явдаг. Тэгээд яг энийг байгуулсан, нээсэн, тогтчулсан, зээл төлжсэн. Тэгээд би 50-60 хүн багтаа ажилд орчих юм болов гэсэн 2-3 хүн л ер нь бол ингээл нэг хэдэн сарын зайтай ингэ нэмэгдээд нэг хамгийн ихтэй нэг 7-8 хүнтэй л байсан. Тэгээ тэр том үйлдвэрийн урсгал зардал нь өөрөө өндөр. 2 жилээрсөө маш хэцүү нөхцөл байдалтай ажилласан. Тэгээд сүүлдээ аргаа бараа зарсан. Тий. Тэгээ ер нь бол одоо миний зүгээр анзаарсан юмнаас бол монголчууд эвтэй байхдаа хүчтэй гэдэг шиг тий. Эвлэлт нь нэгдээд л ингэж ижил ер нь бол явна. Ер нь одоо манай Монгол улсын бодлого ч гэсэн, зорилго ч гэсэн тий нэг тим байж ижил бид явах гээд байгаа. Тэгээд тэр бол миний маш том алдаа байсан. Тэгээд ковидын үеэр би маш том франчайз бас оруулж ирсэн. Ковид болно гэж бас бодоагүй. Ковидын үеэр бол би маш их асуудалд орсон. Тэгээд ер нь бол нөгөө талах тариныг ч мөнгөгүй хүн болж үзчихсэн. Тэгээд би бүр юу хийж вэ гэж уйлаад л тий. Бараг хүмээр санагдаад л байсан мөнгө цалиндаа өгсөн. Тэгээд одоо ковид гэдэг зүйл чинь ингээ гараад ирэнгүүт чинь түрээс гэдэг юм чинь хэвээрэл байж идэг тий. Тэгээд нэг том франчайз оруулаад ирсэн хүн нүм молд нээсэн. Тэгээд тэрнийхээ ард ч одоо гарч чадаагүй шүүхэн шийдвэр гүйцэтгэхээс зарлан ирсэн ингээл байж байгаа байхгүй. Тэгэл яг нөгөө манай Монгол улсад өөрөө нөгөө ийм том давгчгүй хүчин зүйл болоход энийг зохицуулах хууль нь байгаагүй тий. Одоо үндэсний баялаг бүтээгээд ажлын байр бий болгоод явж байгаа хүмүүс нь одоо хохироод тий ингээ бүгд модоо бариад дампуураад хаалга хаажгаад эндрийг нэг яачи да харж үзчи да түрээсийн тухай хуулийн дээр нь бодлого оруулж идэх гэсэн байгаагүй. Ядаж манай Монгол улсад чинь түрээсийн тухай хууль байдаггүй. Иргэний хуулиараа зохицуулдаг юм улсад бол маш хэцүү юм бэлээ. Тэгээ ер нь бол ковидын өмнө эхэлсэн энэ хэдийн юмнуудээс болж ер нь бол нэлээд асуудал үүссэн. Маш олон салбар хаасан. Хамт хийсэн бизнес хийсэн байсан хүүхдүүд маань ч гэсэн дүүнер маань ч гэсэн бас мөнгөрөө шатаа сэтгэл зүгээрээ хямраад одоо хүртэл одоо сэтгэл зүйн асуудалтай тий болцсон. Би гэдэг чинь Шангрилатаа шүүхтэлцээд ковидын асуудлаа судлаад түрээсийн асуудал үүссэн тий 4-5 салбар хаасан. Одоо тэгэл ковидын үеэс болж үүссэн асуудал одоо ингээд нэг зэрэгчинүүдаа л гэж харж байгаа. Энэ бол маш одоо сөрөг үр дагавартай тийм том одоо юу гэмт эдийн засгийн тий сэтгэл зүй одоо маш олон зүйлийн том цогцолт болсон доо. Унж босч л байдаг уналт босолт бол нөгөө энийг давж чаддаг хүн гэж байдаг юм шиг байна. Би бод сэтгэл зүйн хувьд бол маш их хаттай. Багасаа л ер нь бол яг өөрийнхөө хийгсэн юм хийгээл өөрөөрөө ингэ байж өсгсөн манай аав жир. Тэг хэцүү зүйл болох болгонд одоо бидний уралсан бүтээгдэхүүнийг худалдаж авч дэмждэг маш олон хэрэглэгч нар байсан. Энийг ингэчлээ ингээд дампуурчлаа гэж тэгэхэд ингээд сах урмын үг өгөөд л те гой чатууд бичээд л босоорой хүчтэй байгаарай гэд энэ олон хүмүүс одоо сэтгэлийн дэм өгжсэн.
Тэгээд бидрийг дэмжиж худалдаа авалт хийсээр байсан маш олон хэрэглэгч нар байсан учраас бас миний босго нэг шалтгаан болсон. Хямраад л орноос ооч босмооргүй яах гэж ингэвэ зүгээр нэг газар ажиллаж яахгүй явдаа гэл те. Хүн чинь бас нөгөө унаад ирэх үедээ те янз янз юм бодно шүү дээ. Тэр болгонд ээж хоёр минь чимээгүйхээ миний хамаа юм зохицуулаад л туслаад л ингэ байж байдаг. Тэгээд энэ зүйлүүд байсан учраас тэгээ нөгөө төгөр миний өөрийн сэтгэлийн хат тий байсан учраас би өөрөө энэ олон уналт бослолтод босч чаддаг тийм хүч байсан болоо гэж бодож байгаа. Тэгээ би бас нэг айгу сонин үзэлтэй хүн штэ. Тэнгэр үзэлтэй гэдэг ч юм уу те. Үг дээцгдэг зүйл бол байдаг. Надад харсан тэнгэр байдаг гэж боддог. Тэгээ ингээд нэг хэцүү зүйл болоход л яагаад ч юм бүү мэд нэг гарц гараад ирдэг. Тэгээ би боддتي. Миний зорьсон зорилго тэмүүлэл минь зүв байсан болохоор надад ямар нэгэн байдлаар нэг зүйл туслаад байна гэдэг ч юм уу. Магадгүй би өөрөө тархиндаа тэг кодлсон ч гэдэг юм уу те. Тэгэл ер нь хэцүү зүйл гарахад тэгэл яаж игээл нэг гарц гараал тэгэл хийгээд л яваад л итг. 2018 19 онд юм уу да. Бизнесээ гээл тэгэл замын төвжрэл дийлдэхгүй тэгэл бүр хэд хэдэн салбар нээсэн. Бараа таваараа хөргөн өөрөө явна. Төгжил тамаг цаг барчдаг. Тэгэл ингээ байж гал. За ер нь би яах вэ гэж бодоол. Маркетинг их ч маш их зардалтай шүү дээ, тий. Тэ бочсон самбар мамбар төрөслөхэд дийлдэхгүй юмтэй шүү дээ. Тэ бочсон. За нэгдүгürt би замын төгжилд өөрөө цаг завыг зохицуулах юм байна. Хоёрдугаар энэ төгжрүүдийг би ашиглая гэд скутер авч унсан. Скутер аваад ингээ зүгээр онгууд хүмүүс маш муухайгаар хүлээж авалт ингээл анх л хүн унж байгаа шүү дээ, тий. Тэнгүүд чинь ингээ зүгээр ингээ пүүз мүцтэй ингээ унангууд хүмүүс сигналж мэгналтал. Тэнгүүд нь би өөрийнхөө үйлдвэрлэдэг хуцаа өмсөд, өсгөтэй готл өмсөд хамгийн гоё дөрөө тавиад хамгийн төгжрэлтэй замуудаар явдаг байсан. Тэнгүүд хүмүүс зураг даваараад стори хийгээ. Тэгээд тэр үед NTV-гийн сэтгүүлч Сугур гэж залуу над руу холбогдоод тэгээд анх ярьчихсан. Чи яагаад ингэсэн гэд. Тэгээ ер нь бол би өөрийгөө зүгээр явдаг самбар, явдаг маркетинг болгоё гэд. Тэгээд бас нэлээх хүмүүс танигдчихсэн. Тэгэл ер нь бол маркетинг альва зүйлд сурчлагаа ихтэй би зөв өөрөөрөө л хийдэг. Яагаад гэвэл хүн болгон модель шиг биш, хүн болгон төгс сайхан царайтай биш тийм үү. Тэгэд ерөнхийдөө бол өөрөө бүх юм хийгээл сайнтайч муутайч ингээл ер нь бол хийгээл явчихдаг шүү дээ. Тэгээ ер нь хүний гар харах ер нь дургу. Ер нь болж игэл бүх асуудлаа энэ миний л асуудал, миний л алдаа оноо энийг би өөрөө л даван туулна гэсэн байр суурьтай байдаг. Тэгэл явжсэн. Тэг хамгийн инээдтэй тэр маркетинг хийжээс арга бол скутертэй эмхтэй гэдэг маркетинг байсан. Тэгээд гисэн чинь дараа нь надад манай дээр дадлах хэсэг үг тэгсэн шүү дээ. Ихчээ таныг манай маркетингийн хичээл дээр viral маркетинг гэдэг тийм нэг бас нэг маркетингийн арга байт юм байна л да. Тэгээд тэрэн дээр нь миний ингээд скутер унсан байдал нэг энэ хичээлх нь кейс болцсон гэж явжсэн гэсэн. Тэгэл ер нь ямар байдлаар би маркетинг хийж болох уу гэл ингээд бодож байгаа бол тэгэл өөрөө л юм хийдэг. Тэгээд тэрэн дээр ингээд өртөг гаргаал те ингээд мөнгө төсөөлөх хийхээр чадахгүй штэ. Том компаниуд, групп компаниуд л тийм хийхээс ш бид нар шиг бичил бизнес хийх хүмүүст тэр чинь өөрөө бас хэцүү. Facebook дээр буст хүртэл төлдөггүй. Буст төлөх нь өөрөө бас маш их зардалтай. Тэн дээр чи баримт байхгүй штэ. Тэгэл бүгдийг нь өөрөө л ер нь хийдэг. За ер нь би ингэж боддгийн. Үнийн хувьд манайха ер нь бол дундаж чанар хийцүүл маш сайн. Тий. Тэгээд бид нар нөгөө дээл хувцас хийхдээ анханасаа маш сайхан зүйл бодож үйлдвэрлэдэг. Дандаа сайхан зүйл сонсно. Сайхан ардын дуу, уртын дуу сонсоод л дуулаад л тий. Дандаа сайхан бодож бүтээгдэхүүн уралдаг. Нэг ингээл дээл хувцас ингээ уралж байхдаа хүнээ боддог. За энэ хүний дээл нь сайхан гарчаасай. Дээлээ өмсөд нэг сайн зүйлэнд хүрээсэй. Одон медаль авах гэж байгаа юм байна тий. Ста сайхан харагдаасай гэл. Дандаа сайхан зүйл боддог. Зүгээр ингээд хаашаа юм ойж шидэж ингэж мөнгөний араас ер нь бол хөөцөлдөггүй. Бүгд үндэсний өв соёлоо хамт бүтээлцээд ингээд явж байгаа өв тээгч нархгүй бид нар тэрэндээ бүр бат итгэц хүмүүс байдаг. Тэгээ ингээд нэг сайхан зүйл бодож хийдэг учраас бидний бүтээгдэхүүн маш чанартай гардаг. Тий. Тэгээд манай Монголд худалдаа авч чадвар тийм сайн биш шүү дээ ер нь бол. Тий. Яг адилхан материалаар бид нар ингээд адилхан хийцэлтэй хийж яхад манайх нэг дээл нь сая төгрөг 700-800 мянга байж хаад яг манайхтай адилхан дээл яг адилхан материал 300-800 700 гэж зардаг газар тус байдаг. Тэгэхээр ер нь бол яг нэг талаараа хүн өөрийнхөө юмыг үнд хүргэж ийн гэдэг нь сайхан боловч нөгөө талаар бид нар энэ өв соёлоо хүмүүс таниулахад хичээж байгаа учраас энийг хүн өмсөж хэрэгэлдэг болчвол тий нэг юм
санхүүгийн дарамтгүй аваад өмсөж хэрэглэдэг болчвол бас илүү хэрэглээ нэмэгдээд энийг өмсөж зүйд болчих юм болов уу гэж боддог. Бусдаар бол яг нөгөө бизнесийн эргэлт түрээс зээлээ бодох юм бол тэгж гаргаж болохгүй л те. Яг бол дэлгүүрийн түрээс нуурлан гэдэг зүйл чинь бас те. Манайх чи 2 3 үйлдвэртэй. Энэ бол зөвхөн захиалга урлан байхгүй. Тэгэл одоо зээлээр авсан байх зээлийн хүч нь хэд вэ те. Одоо 380 сая төгрөгийн зээл авсан байхгүй юу? Энэ урлаг нээхийн тулд. Тэгээд тэнгууд эн чинь 21.6% хүүтэй 15 жилийн хугацаатай зээл байхгүй. Тэгээд тэнгууд зөвхөн 15 жилийн хугацаанд төлөх зээлийн хүн 1 тэрбум 200 сая. Амар гоц. Тэгээд сар болгон одоо 6 сая 950 мянга төлдөг байлаа гэхэд 6 сая 700 хэдэн билүү 6 сая 800 орчим төгрөг нь зөвхөн хүү. Бар 200-аад орчим мянга төгрөг зөвхөн үндсэн зээлээс хасагддаг. Тэгээ ингээ бодонгууд би бүтээгдэхүүний үн бол асар үнэтэй байгаараагаас тэгэхээр чаддаггүй. Монголын одоо нийгмийг ер нь эмэгтэй хүмүүс нуруунд дээр өөрөөд явж байгаа гэж хэлчихэд нэг тэгсдээд би хүмүүстэй нэг чиглүүлэхгүй хаа гэж бодож байна. Одоо ингээд дурын хүн хүчит шонхор цах руу ороход эмэгтэйчүүд байгаа штэ. Махны лангуун дээр нарантуул цахор дандаа л хүүхнүүд ганцхан найманд хин явж гин хин ус засж гин хин хумс янзлж гин хин тоогооч хийж гин тэ үйлчлэгийн салбарт хэн байна? Ерөөсөө л эмэгтэйчүүд. Гадаа тамхи ширхлээ зарж байгаа хүн хэн байна? Нэг эмээ байдаг, нэг ээж байдаг байхгүй юу? Тэг ингээ бодоход ер нь бол эмэгтэй хүмүүс манай Монголын нийгэмдэр маш их ачааг үүрээ явждаг. Энийг хэн ч мэдэхгүй шүү дээ. Аав ээжигээ одоо эр нөхрөө үр хүүхдүүдтэй энэ том асуудлуудыг бүгдийг нь өрөөд эмэгтэй хүн зүтгэж яадаг. Тэгээ бодохоор манай Монгол эмэгтэйчүүд маш хүчтэй эмэгтэйчүүд байдгийн болов гэж боддог. Нөгөөдөөр эмэгтэй хүн одоо хөдөлмөр эхлээд нэг өөрийнхөө байр суурийг тогтоох гээд тэг ингээд өөрийгөө дайчлаад явж яхад одоо энийг нөгөө ар гэр талаас нөхөр талаасаа бас ойлгодоггүй асуудлууд байдгийн болов гэж бол харагддаг. Миний эргэн тойронд яг ингээ хуваарь юм хийдэг ч гэдэм үү маш олон эмэгтэйчүүд өрхтлөөс эмэгтэйчүүд байдаг. Тэгээ ингээ бодонгууд ер нь бол одоо эндээс юу харагдаад байна вэ гэхээр одоо нэг эмэгтэй хүн ингээд бүх юмөө зохицуулаад ингээд хийж явах тэрийг ингээд нэг ойлгодгүй асуудал ар гэрээс нь тэг нөхрөөс нь одоо хайртай ханаас нь ч гэдэг юм байдаг. Тэр нь их бага байдгийн болов гэж боддгийг. Бусдаар бол Монгол эмэгтэйчүүд чинь маш хүчтэй шүү дээ. Ер нь хийн гэсэн бол хийн тий. Би ингээд нэг үндэсний өв соёлтой холбоотой бүтээгдэхүүн үйлдвэрлээд ингээд явж хахад маш олон зүйлүүд одоо ингээд нэг ойлгож эхэлж байгаа байхгүй юу? Бас хийгээгүйсэн бол би хизээч ойлгохгүй шүү дээ. Одоо би Монгол хувцас маш их өмсдөг болсон. Тэгээ тэнгууд хүмүүс Монгол хувцас өмсгөө болцсон. Монголоос холдоод байгаа байхгүй юу? Бид нар монголоор ярихаа болоод Монгол хувцас өмсгөө болохоор бид нар хэн болох вэ? Тэгээ өнөөдөр бидний үндэсний тусгаар тогтолцох зүйл чинь маш чухал зүйл. Үндэсний ялгарл, үндэсний омогшил, тэ үндэсний тархлаа гэдэг зүйл чинь бидний энэ нүүдэлж авах соёл, бидний хэл, тэ бидний өмсөж зүх хувцас. Энэ маань алдагдаад байгаа. Тэгэхээр би монгол хүмүүсийг одоо монгол хувцсан дээрээ илүү өмсдөг болоосоо гэж бодоод байгаа. Одоо яалчгүй дэлхийн түүх бол одоо Монголын түүх бол дээлний түүх юм а гэд би нэг од мөндрөөс сонссон. Бүр маш их таалагдсан. Тэгээ тэнгууд одоо яалчгүй монголч нь хүн гүрнээс ахуулаад одоо дэлхийг байлдан давуулаад л те мандан бадраад явж исэн. Учираас мандан бадарж байгаа хүмүүсийг одоо бид нар дуурайдаг. Хувцас амьдралын хэм маягаар одоо ч дуурайдаг шүү дээ. Одоо олонний танил нэг одоо Лиза нэг юм хувцас өмссөн байна гэхэд хүмүүс дуурайж явах жишээ нэ. Сайн нэг тор гэлтэх чинь тэ нэг хэдэн доллар гэсэн бэ нэг амар тор барьсан дээ. Тэгсэн ч хүмүүс тор мор барайл явж явах чинь тэ. Яг тэрэн шиг л монголчууд дээр үедээ тэгээ мандан бадраад тэр дээл хувцас соёл одоо дэлхийд ингэ түгцсэн байхгүй. Тэнгүүд бид нар тэрийгээ сурчилж харуулж чадаагүй, тэрийгээ өмсөж хэрэглэж чадаагүй малчин хүмүүс л те дээл өмсдөг. Сэхэдэг хүмүүс Европ хувцас өмсдөг ойлгоцсон тархиаг кодлцсон учраас бид нар тэр хувцас өмсгөө болоод одоо бидний энэ өмсдөг хувцас хятад хувцас шиг харагддаг болчиход байгаа байхгүй. Хятад энийг маш сайн контент хийгээд дэлхийд сурчлан таниулаад Монгол бидний дээл хувцас, Монгол бидний морин хуур, Монгол бидний өв соёлтой холбоотой бүх юм тийш очиад харагдаад байгаа байхгүй. Яалчгүй Юан гүрэн Товлай хаан тэгээ Юан гүрнийг байгуулад ингээд явцсан учраас одоо тэр хятадын тэмдэгт мөнгөн тэмдэгт Юан ч нүртэл Юан гүрний юм шүү дээ. Юан гэдэг те. Тэгээд ингээ явцсан болохоор л одоо бид нар одоо тэр хятадууд тэнд одоо Монголыг харуулах бүх юмыг бий болгож байна шүү дээ. Чингис хаан Монгол хаан байхад
Хятад Чингис хааны том хөшөө бариад уулан дээр том хөшөө бариад л Чингис хааны онгон гэж байгуулад л те Монголын өв соёлыг сурчлан таниулах үйл явц хийгээд ах шаардлага байхгүй шүү дээ. Тэнгүүд манай хааны өвөө гэдэг аахгүй Чингис хааныг Хувлаа хаан бол манай хаан. Тэгэхээр одоо бид нар ийм том гүрэн ийм их одоо түүхтэй соёлтой бархам сайхан ард түмэн улс байжээж энийгээ өөрсдөө бид нар мэдхгүй харийн соёлыг шүтээд харийн хоолыг гоё гээд харийн хувцсыг гоё гэдэг бид нар мөхөл бол ойрхон. Тийм учраас ер нь бол бид энэ дээр анхаарах ёстой. Одоо манай брендийн нэр ч гэсэн Маяра гэдэг одоо брэнд. Энэ Маяра гэдэг нь ямар утгатай ингээ тэгэхээр зэрэг би яаж цэвэрлэгэн монгол хэлний тайлбар тойлог 2 3 өдөр уншаад Маяра гэдэг үгийг олж авсан юм. Тэгээ энэ нь болохоор нэг төрлийн тогос шувууг Маяра гинэ гэдэг. Тэгээ энэ үгийг хэн оруулаад ирвэ гэхээр Дамдын Сүрэнгүй анх Монголд нэвтрүүлсэн байгаа байхгүй юу? Сансрит гаралтай үг юм шиг байгаа. Тэгээд одоо бид нар такси, автобусыг автобус гэдэг штэ тий. Яг тэр дээр үед бид нар тогос шувууг харчаад Маяра гэж нэрлэдэг гэсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар хүн нэрээ тогос өгч ирдэг. Хүний нэр төр гэж юу юм? Тий? Сайхан нэр төртөө монгол хүн гэж ямар хүн байх юм? Нэр төртөө монгол хүний дээл хувцс нь юу байх юм? Тэр хүрээ бид нар гангараа тогос шувуу шиг л байх хэрэгтэй байхгүй юу? Тогос шувуу өдөөрөө гангардаг шиг бид нар өв соёлоороо гангардаг тийм сайхан ард түмэн байхыг л би бодож брэндэд тэгж нэрлсэн. Одоо бид яг нэршгэ брэндийнх нь нэр шиг өөрийгөө бас одоо тогос шувуу шиг гоё өдөөрөө гангардаг шиг дээл хувцаараа бас өмсдөг болъё гэж бодож байгаа. Тэрнээс өмнө нь бол би зүгээр л ямар брэнд вэ тий тэргийг л өмсөх дуртай байсан. Одоо надад шошго чухал биш. Би хинбэ? Би өөрөө шошго байхгүй юу? Надад тэр Chanel байна уу? ABC copy brand байна уу? Тэр сонирн биш. Яагаад гэвэл би шошгоноос буюу лейблнээс гарцсан, ангижирсан гэсэн үг байхгүй юу? Одоо тэр лейбл буюу шошгож хэн алдартай болгоод байдаг вэ гэхээр тэр үйлдвэрлэгч том брэнд гэдэг газрууд чинь олонний танил хүмүүст маш өндөр хувьцаатыг өгөөл тэдэр нь celebrity гэдэг одоо тэр олонний танил хүмүүс одоо ингээл харуулаад үзүүлээд байгаа ч тэр нь гоёг ойлгоод байгаа байхгүй. Монгол хувьцыг бид нар өөрсдөө өмсөл хэрэглээд л яваад байвал энэ гоё юмаа гэж залуучууд ойлгол өмсөж байгаа байхгүй. Тэгэл дээл өмсөл гудамжаар явахаар хүмүүс бол ингээл зарим нь ямар гоё ингээл харна зарим нь ингээл гайхаад хардаг тий. Нэг настай хүмүүс л нэг дээл өмсдөг хөдөөнөөс орж ирсэн хүмүүс дээл өмсдөг гэдээ бид нар ойлгоцсон. Гэхдээ эн чинь бидний л хувцс аахгүй юу? Энэ дээл хувцс гэдэг зүйл чинь тий энэ Монголын өв соёл гэдэг зүйл чинь бидрийг өнөөдөр хэн бэ гэдгийг тодтогдох зүйл. Одоо ингээл бид нар Бали явдаг ч юм уу эсвэл Энтэг явдаг ч юм уу Зөв өмнөд Азийн орнуудаар ингээ явгонгууд юм өв соёл өндөртэй газрууд яадаг вэхээр өөрсдөө хоолыг л иддэг, өөрсдөө хувцсыг л өмсдөг. Тэдэр нь тэр орны өнгө болчдөг. Маш гоё өнгө. Тэр өнгийг, тэр өв соёлыг, тэр амьдралын хэм маягийг хүмүүс харах гэж л тийш очиж байгаа шүү дээ. Тийм үстэй. Одоо манай Монголд хүмүүс яах гэж ирээд байна гэхээр нүүдэлж авах соёлыг харъя. Тэгэхэд хотод ингээд хүмүүсийн амьдрал шал өөр байдаг нь хөдөө очинд хүмүүсийн амьдрал шал өөр байдаг чинь. Энэ чинь бас манай Монголын өнгө байхгүй. Яг тэрэн шиг бид нар ингээд гудамжаар Монгол залуучууд, Монгол хүмүүс дээл хувцас өмсөө явдаг байвал энэ өөрөө Монголын тод өнгө байхгүй. Монголыг харуулж байгаа тод өнгө. Өнөөдөр Монгол хүн гэж ямар хүн юм гэхээр ийм хувцас өмсдөг ийм алхаа гişэтэй ийм хүмүүс идэм байлээ штэ. Эмэгтэйчүүд нь харц өөдөө тий өөртөө ихтэй гэл ингээл тий ийм хувцас өмсдөг тийм юм бэлээ. Айгуу гой харагддаг юм бэлээ. Би одоо ийм хувцас өмсмөр байна гэдэг нөгөө ирсэн гадны жуулчин чинь Монгол хувцсанаар аваад явж чадчихна. Тэнгүүд тэр хүний өмсөх хувцас нь тэр оронд нь байхгүй учраас тэр хүн жинхэнэ брэнд өмссөн хүн болж харагдах байхгүй юу? Яагаад бол custom made буюу тэр онцгой гар аргаар уралсан цөөн тооны хувцас гэдэг утгаараа тэр чинь одоо luxury тий одоо маш үнэтэй харагдах байхгүй. Тэрийг л бид нар ойлгохгүй байгаа. Нөгөө өв соёл гэдэг зүйл чинь алдагдаад одоо цагаан сараар наадмаар хятаас дээл хувцас орж ирдэг болоод удаж байна. Одоо 3 дахь жил рүү орж байгаа шүү дээ. 5 аваар 4 Монгол хувцас. Хятаас орж ирсэн хувцас аваад өмсөөд л байвал Монголд дээл хувцас хийдэг хүн байхгүй л болно. Тэгэхээр бид өв соёлгүй л болно гэсэн үг байхгүй. Ер нь энэ дээл хувцас гэдэг зүйл чинь өөрөө маш их авшигтай энергитэй хувцас гэдэг. Дээл хувцас өмсөх хүн ер нь бол өөр болдог. Алхаа гიშгэн өөр нуруунд цих энэ сайхан энергитэй хувцас байхгүй. Тэгээ тэрийг бид нар дээр үеэсээ ахуулаад дээл урлах хүнээ хүртэл зөв сонгож одоо дээл хувцас урлуулдаг байсан. Яагаад гэвэл тэр хүнээ хараад хүнээ бодоод дээл хувцас хийнэ гэдэг чинь тэр чигт энерги байдаг. Гэтэл хин нь мэдхгүй масаар нь дээшдээ оошно гიშгээд те ингээд хааш яаш оёцсон хувцас дээр доорн гიშгээд гахаанд пресслэж чихээд ингээд ороод ирсэн хувцас ямар сайхан байх вэ те. Тэгээ ингээд бодохоор л бид нар ер нь бол энэ одооноосоо бид нар энийг бодох хэвээр. Хожим харамсахгүй тулд штэ.
Одоо бид энийг л ингэж хүйж дээ гэж харамсахгүй тулд бид нар өв соёлдоо хайртай, үндэсний хэлэндээ хайртай, эх орондоо хайртай, үг түүхээ мэддэг, үндэсний хувцас мэддэг. Би биенээ хайрладаг тийм арт хүн болох гэдэг байхгүй юу? Хайр тий. Хайрладаг. Хайр би болоод л энэ өв соёлыг хүндэлдэг юм сайхан болчиход бид нар тийм нэрээ зэрэг болохгүй гайгүй дээ гэж боддог шүү дээ. Манай Монголд одоо нэг жоохон нэг тийм л ёс 100% нэг жоохон доголдолтой тийм л болоод байгаа юм болов уу гэж боддог шүү дээ. Одоо нөгөө нийгмээрээ сэтгэл зүйн эмгэгтэй бүгд асуудалтай гэж хэлэх нь одоо хаяа шин тий. Ер нь бол маш олон хүмүүс асуудалтай болсон. Тэгээ энийг одоо бүх юм төр засаг руу чигээд хан чаашин хувь хүмүүсийн сэтгэл зүйн боловсрол ер нь бол маш дороотцсон. Тий. Тэгээд одоо сошиал дээр сонин комментууд ирнэ, сонин чатууд ирнэ, доромжсон өнгүүд ирнэ. Тэгээ тэр болгоныг одоо бас заримдаа ингээл уур хүрээл ингээл бачимддгийг. Тэгээд заримдаа иш чаавастаа энэ хүний байгаа л юм ч одоо яах вэ гэл те. Тэг хүн болгон надтай адилхан бодож сэтгэхгүй, хүн болгон надтай адилхан одоо амьдрал байхгүй гэдэг ч юм уу те. Тийм л үүдэг. Тэгэд ер нь бол хүмүүст бол одоо хандаж юу ч хэлэх юм. Тэгэд хилээд ч яг мөш нэмэр байхгүй ш. Тэгэд одоо манай Монголд олонний танил одоо байгаа нөлөө бүхий хүмүүс нь өөрсдөө ёс бус үйлдэлүүдийг үлгэрлэн дуурайлж харуулад байдаг. Сошиалороо бүгд хэрэлдээд л те маргалдаад л те алт тал гэл энт тэр гэдэл те. Тэгэхээр тэр нь өөрөө энэ хэвийн зүйл шиг болж харагдаад байгаа. Тэгээд тэнгууд одоо эндээс би бас нэг юм ойлгоод байгаа нь болохоор зэрэг манай монголчууд маш их нарциссист хүмүүс их байт юм байна гэж бодол харж байгаа. Яагаад вэ гэхээр би өөртөө зориулж юм хийгээгүй ингээд нийгэмдээ зориулаад одоо ийм хийвэл зүгээр юм болоо гэж бодож байгаа тэр хүн зөвхөн өөрт нь таалагдах ёстой, өөрт нь таарсан үнэтэй байх ёстой гэж боддог ч юм уу те. Гэл ингээд элдвэр хэлээл зүгээр ингээд нэг хүн эерэг коммент, сөрөгдөө нэг юм шүмжсэн юм бийж болно шүү дээ. Тэг чин бүр ингээ хараал ирүүлтэйгөө байж жишээ юм уу те. Тэгэд ингээ харангууд яг манай Монгол социализмын үеэсээ одоо нөгөө ахуулаад л одоо бид нар нэг тийм хүмүүжлийн хувьд аюу их доголдсон юм шиг санагдаад байгаа юм. Тэгээ тийм хүмүүс их байгаад байна гэж хараад байгаа байхгүй юу? Тийм. Тэгэл их сонин штэ. Тийм хүмүүс ч одоо яалтай билээ дээ. Хамгийн гол нь олонний танил хүмүүс нь тэрэн дээр одоо жоохон өөрсөндөө цензурт хандахгүй бол тэр хүмүүс л одоо энэ хараал ирүүл хийдэг одоо мус ёс бус байдаг зүйлийг өөрсдөө уриалаад тахаар л хүмүүс энэ хийв үзүүлэл гэж ойлгочод байгаа юм болов уу гэж бодод байгаа. Би одоо нэг хотод нэг хэдэн жил амьдарч байгаа тэр нь хөдөө гарч амьдрах бодолтой байгаа л да. Тэгээ яагаад ийм шийдвэр гаргаад ингэсэн гэхээр ковид үеэр бид нар ч одоо нөгөө эдийн засаг гэдэг зүйл чинь одоо хамаарал маш их биш гадны хүчин зүйлээс. Тэгээд орсноосоо ч гарч чадахгүй, дэлгүүрч явж чадахгүй, ажиллаж чадахгүй бүх юм ингээд хяналтанд те төрийн хяналтанд. Тэгээ бодож исэн байхгүй юу? Хөөе энэ ч одоо арай биш юм аа. Хашаандаа л эдийн засгаа өөрөө бий болгодог юм байх нь зөв юм биш те. Хэний ч одоо дарамтгүйгээр нэг сайхан амьдрах чинь гоё юм байна. Зүгээр л нэг зүлгэн дээр гэрээ бариад амьдрандаа гэдэг нь чинь ямар үнэн хэлсэн юм бэ гэд. Тэгээ хөдөө явж амьдруул яадаг ингээд нэг судалгаа хийж исэн. Тэгээд булганы хутаг өндөр яваад, сэлэнгийн өрөө яваад тэг ингээ харж байхдаа манай Монголд бол хөдөө орон нутагт бизнес их маш олон боломжууд идэм билээ. За одоо ингээд зүгээр ногоо зардаг, ногоо тариалдаг хүмүүстэр ингээ харахад хүртэл маш их боломж байсан. За одоо жишээ нь зойр барьчих юм бол тэд нар үнээд гэж унгах шаардлагагүй дундаасаа нэг юм логистик борлуулалтын систем хийгээд савлгаатай юм хийчихэд бол маш их боломж харагдаад байгаа байхгүй. Яагаад гэвэл тэд нар ч ингээ ногоо тарж янгуудаа энэ давчрангуудаа үзэсгэлэн худалдаанд ороод энд барсын цах гадаад ч юм ингээ зараад ингээ явж байгаа. Тэгээд сүүлдээ зарч чадхаа болоод үлдэгдэлгүүт нөгөө ченжүүд зарчдаг юм байна. Тэгээд тэнгүүд одоо нэг шуудаа 20,000 кг болдог. Тэгээд тэнгүүд чинь тэрийг ингээ бодонгууд нэг одоо хилт хүмүүс 300 төгрөг болж байгаа байхгүй юу? Тэгэл нөгөө олсон мөнгө нь буцаагаас оюутны одоо төлбөр болоод ногоо тарьдаг юм бол ногоо тардгаараа л байх гэдэг байгаа байхгүй юу? Тэгээд ер нь бол хөдөө очиж амьдраад энэ эдийн засаг гэдэг юм нэг арай өөрөөр харуул зүгээр юм болоо та гэж ер нь бол бодож нэг хэсэг хөдөө бас жоо судалж ирсэн. Тэгээд тэгж явж байгаад яхав нөгөө жирэмсэн болоод тий эмэгтэй хүн чинь жирэмсэн болоод хүүхэд гаргахаараа мэдээж карьер хувьд цогцолт хийжтэй тий нялх биетэй жирэмсэн чи яаж ажил хийгээд тахав тий тэгж нэг хэсэг нэг жоохон бас амс хийж ажилласаа жоохон хөндөрсөө завгүй байлаа гэл нэг амар хүмүүс шиг өдөр хоногоо төлөвлөөд л цаг минутаар амьдралаа төлөвлөөл тэгж бол чаддгүй ерөөсө бүх юм төлөхөөгүй
борлуулалтч төлөлгөөгүй, уналтанч төлөлгөөгүй, өр зэл бүх юм төлөлгөөгүй. Миний амьдрал ер нь бол төлөвлөх маш хэцүү. Тэгэл өглөө босоод ерөөсөө зур хамаг хоолундаа хийж аваад тэгэл ажил дээр ирээл тэгэл нэг ч гэсэн юм амжуулчих өнөөдөр энийг хийнэ гэдэг амьсгаа өндөр байсаар гал өдөр тусдаг. Тэгээ орой ороод хүүхдтэйгээ тоглол ингээл ямар завгүй юм хумаа цэвэрлээ. Тэгэл ингээл маргааш. Өдөр хоног бол маш хурдан болдог. Тэгэл 15 болон цалин төлнө. Тэгэл ингээл үежэд дахиад 10 хоногийн 15 хоногийн дараа цалин. Тэгэл 4 хоногийн дараа зээл гээл ерөөсөө ингээл бүр ямар ч амьсгаагүй. Тий, тэгж амьдэрдэг болохоор одоо зүгээр нэг сайхан нэг сайхан амьсгаа бол нэг сайхан ингээд гадаа наранд нэг нүрээ ээгээл нэг аяг кофе уугаал тий. Хөдөө гаруул гарчаад хүүгээ аваа салхилаад юунд ч яар сандрахгүй тэгж л амьдрал нэг болох гэдэг нэг хүүхэдтэй. Ер нь би хожуу хүнтэй суусан л да. 37 одоо хүнтэй суугаад 38 татаа төрсөн. Тэгээ одоо би ганц биеэж. Тэгээ ер нь бол одоо энэ сэдвийг ярих маш хэцүү л дээ. Хүн бол амьдралд бүх хүн тэгс сайхан зайдгүй шүү дээ. Сайхан жил одоо заяа зөвхөн эмхтэй хүмүүсэл би нэг ярих дургүй. Сайхан буян зай төрсөн хүмүүс байдаг баг. Надад тийм буян зай дутцсан. Яагаад ч юм бол би юу ч буруу хийгээгүй маш их хичээж амьдэрсэн. Тэгээ яах вэ? Гэр бүлийн амьдралаа би ер нь хүмүүст ярих дургүй. Яагаад бол тийм сайхан дурсамж байхгүй байхгүй. Их сайхан үнтэй танилцчлаа, их сайхан үнтэй суучлаа, их ноён нуруутай намайг төшөөд амьдрах юм болов гэж бодсон. Тэгэхэд яг амьдрал дээр бол тийм байгаагүй. Юуг нь ярьж гайхуулах вэ? Тийм үстэй. Миний сонгосон сонголт миний алдаа. Тэгээд эндээс зүгээр ганц юм ойлгосон. Бизнесийн уналт босол надад тийм хэцүү байгаагүй. Ар гэрийн амьдрал одоо тэрл хэцүү байсан. Яаж ч унаад, яаж ч өрөнд орсон. Би үхий гэж хизээж бодож байгаагүй. Босондоо болгондоо л гэж бодож байсан. Тэгээ яах вэ? Нөхөртөө л их буруу өгдөг юм уу? Яг тэгэл тэр хүний байгаа л тэр. Нийгмээр дүүрэнд л тийм нарциссистууд байгаа шүү дээ. Манай нөхөр тийм юм байсан. Би нэг ярьж хэлэгч дургу, гаргахч дургу. Тийм ярьж хэлээд тах тусам одоо надад амар том шарах болоод улам тэр сэдрээд идэх болохоор би нэг ярих дургу. Угаасаа амьдрал чинь сайн муу хар цагаантаа сүлдээд л амьдарч байгаа шүү дээ. Амьдрал бол тэр чигээрээ маш олон өнгүүд байдаг. Тэрний хамгийн тод өнгө нь би өөрөө. Тийм. Би одоо амьдралд хайртай, амьдрах дуртай, алдаа оноондоо ч хайртай. Хамгийн одоо сайхан мөчүүд гэх юм бол хийж бүтээгээд тэрнээсээ кайф аваад байж исэн үед бол хамгийн гоё. Одоо нэг дэлгүүр нээчлээгээл баярлж яхад ковид болоод нөгөөдөө хааж явах чинь тий. Тэгэхэд тэр нэг гоё ингээд нар одоо мандаад л тэр шороотой одоо зүйлүүдийг цэвэрлээл өөрөө засраа хийгээл хогийн цэг дээр авчиж хогоо буулгаал тоос шороогоо сайхан цэвэрлээд бараагаа өлгөөл ингээл тий. Эхний хүн ирээл худалдаа авалт хийж явах үе бол маш гоё байт. Ингээд нэг тийм ингээл гэрэл цацарсан их гоё мэдрэмж. Тэрийг илэрхийлэх арга байхгүй л ингээл энэ дотор ингээл нэг бүх юм багтаж чадаад л тий. Тэгээд л ээжэтэл тэгэл нэг асуудал гараад ингээл бүх юм байхгүй болчих. Нөгөө хийсэн засвар масар хамаг юм ингээл хуулган чаашээ тий. Тэгээд л ингээл босгосон бүх юм ингээл хинт чирэггүй хог болол. Тэгээд тэр болооныг бас ингээл мэдрэх бас муухай байдаг. Тэгэд одоо хамгийн одоо түрээсийн асуудлуудаас болж хамгийн их одоо муухай мэдрэмж авч ирсэн Шангрила тэр. Шангрила Улаанбаатар гэдэг компанитай бол бас 3 жил шүүхтэлцээ. Дээд шүүхртлээ яваа тэгээ ялсан. Би бол туг дахигдаад хохирсон. Гэхдээ би тэдэртээ шүүхтэлцээ тугаа мандуулж чадсан байхгүй юу? Тэгээ тэрэнд ч гэсэн бас 2 өнгө байгаа байхгүй юу? Мандж яхад тугаа мандуулаад явж хаад сайхан байсан. Нэгэд гоё байсан. Хохироод үлдэхэд муу хар бараан байсан. Гэхдээ энэ шудраг биш байсан учраас би тэмцсэн. Гэхдээ тэрийг ялсны дараа надад мэдэрсэн мэдрэмж нь нар шиг гоё шар тий. Тэгэхээр бүх юмд нэг юм өнгө байдаг. Одоо гэрэлний цаанд сүүдэр байдаг тий. Тэгэхээр бид нар бүх юмыг 2 3 талаас нь ингээ харж
алддаг байв зүгээр болов гэж бодоод байгаа байхгүй. Сайн хүнд ч муу тал байдаг, сайхан зүйлд ч муу тал байдаг. Бүх юмыг туйлын үнэ гэж харах хэрэггүй, бүх зүйлийг туйлын буруу худлаа гэж харах хэрэг байхгүй гэж би боддог. Амжилт гэдэг зүйлийг би мөнгө төгрөгөөр хэмжихээс илүү цаг хугацаагаар хэмжиж бодож байгаа. Яагаад вэ гэхээр ямар хүмүүс амжилттай байгаад хараад байгаа вэ гэхээр цаг хугацааны эрхчлөөнд хүрсэн хүмүүс амжилттай байна гэж би хараад байгаа. Өглөө нэг юунд ч яарахгүй нэг 50 сайхан өглөөний кофегоо тэ цайгаа уугаад л ингээ нэг чийлэрдэгтэй хүн чинь нэг юм юмд адгаж яарахгүй. Энэ зээлийг яах вэ? Энэ цалинг яах вэ? Энэ төрөөсийг яах вэ гэж юм санаа зовхгүй ингээ нэг цаг хугацааг нэг иргэшээдэгтэй хүн тийм хүн л их амжилттай, азтай их мөнгөтэй хүмүүс идэм болов гэж боддог. Одоо надад ингээ нэг амс хийгээд нэг сайхан нэг найз нөхдөйгөө уулзаад нэг сайхан нэг эмэгтэй хүн жүүс гэзгээ орогоод л нэг гой сайхан хувцлал гангараал нэг гудамжаар алхаад л тэгдэг тийм надад тийм цаг боломж бол байдаггүй. Тэгэхээр би тэр зүйлд л хүрхийсэн гэж боддог. Ер нь бол эд мөнгө гэхээс илүү нэг юмд нэг санаа зовхгүй. Амар амгалан гэдэг зүйл нь миний сэтгэлд ингээ тархинд гэрт ингээ бүх зүйл байж идэг. Тэгээ тайван ингээл сайхан юу ч хийсэн юунд санаа зовхгүй. Ягаад гэвэл санхүү шийдэгдсэн байхгүй. Тийм л болчвол их сайхан юм болоо даа л гэж бодож байна да. Ерөөсөө нэг энэ Монгол хавгаас урчлаад хөдөө нэг сайхан нэг амьдрдаг та хүн тэгж амьдрэ гэж бол бодож байгаа. Ингээл ажлынхантайгаа ингээ харахаар нэг сайхан хөдөө гарах байсан гэл хөдөө очор гой шүү өтөг бууз өнөртэй л харгалын утаа өнөртэй л өглөө босоод нэг цай гал дээр буцлаад л гэл чад бад гэл гал дуграал гэл Тэгэл ерөөсөө бидний цуснд чинь угаасаа нүүдэлж авах соёл угаасаа шингэсэн. Өвөг дээдсээс эхлээд бид нар өчнөө үед дамжаад бидний нүүдэлж авах соёлоор амьдраад ирсэн болохоор хөдөө гарч ирэх хүнийг амар амгалан мэдэрдэг юм болов. Тэгэхээр нэг юмд яарж чадахгүй нэг сайхан болоод ер нь нэг хөдөө гараад амьдрчдаг юм уу таа л гэсэн бодолтой байгаа шүү дээ. Хөдөө гараад Монголоос урчлаад контент үйлдвэрлээд тэнцэнэ нэг хөрх юм хүн барьцсан тэгэл амьдрандаа л гэж бодож байгаа да. Сэтгэл зүүн хямралд орчхороо тэрийгэ даван тулах гад ингээд тэмцээд идэг. Тэгэхээр надад тэр их буруу юм шиг санагдсан. Надад миний өөрийн хувьд би чи маш олон удаа унж бос сэтгэл зүйн хувьд асуудалд ороод ингээд явжсэн хүн шүү дээ. Тэг ингээд торход би зүр өөргө зөнд нь орхисон. Хамаг юм ингээд чангараад л ингээд ямар ч хүчгүй байхад би сэтгэлийн хувьд тархитлагооны сэтгэн бодох чадрын хувьд сэтгэл зүйн хувьд хүн ингээд сулдсан байгаа. Сулдчаад чинь чи бос тэмцчээстэй алаад гэд өөрийгөө шахаад хахаар ингээд болдгоо юм шиг байгаа. Тэгэхээр ингээд нэг жоохон өөрийгөө азнаал хүн гүүжигээд амьсгаахад хүртэл ингээд нэг жоохон амс хийгээд ингээд жоохон амьсгаагаа дараад нэг жоохон алхаж агаад өөрийгөө хөнгөлж авч байгаа дахиад гүүжгэлдэг ч гэдэг юм уу яг тэрэн шиг би бол ерөөсөө л тэгдэг хэцүү байх бол жоохон амс хийгээд л өөрийгөө шахдаггүй. Ингээд за чи жоохон болохгүй байгаад байгаа юм байна да. За нэг кино үзэл үзчихтэй шагнал шүү гэл За яг ч өнөөдөр амарчих гэл Тэгэл аюу хэцүү шүү дээ. Амрангуут л нэг өөр зээл чинь бодоол нэг яс хавталцаад л. Йоо маргааш тэгж тэгэл тэгсэн чи би угаасаа хүч гарахгүй юм чи яахан те. За нэг жоохон амс хийчихэл. Ер нь бол тэгж амс хийж л хүч орж байгаа юм уу? Тэгэхгүй бол хит шахаар болдоггүй. Хүмүүс ингэж идэг штэ. Нэг санаа олонгуудаа тэргээ ална гэж бодчихдээ штэ. Яа миний бизнес санаачтай алан даа гэл те. Яг амьдрал дээр бол тийм алаад идэг юм бол байхгүй штэ. Бүгд алуулж байгаа штэ. Бид нар чинь алуулсаар гад одоо боксинг, мишок шиг те. Бүр ингээд цохилтойгоо сурцсан байгаа штэ. Тэгээ тийм л болно. Тэгээд буугаад өгчих юм бол хинч болно. Тэгээд босоод л ингээл те. Босоод л ингээл үзээд байвал ямар нэг юм ард гарна. Тэр ард гардаг юм нь юу вэ гэхээр магадгүй амжилт авч болно. Магадгүй өөрийгөө олох байж болно. Магадгүй маш сайн сэтгэлийн хат одоо сууна гэдэг ч юм уу тийм байдаг. Шууд анхны одоо босолтоор анхны туршилтоор бизнес дээр алаа талаад идэх юм бол ер нь байхгүй. Ялангуяа манай Монгол шиг одоо эдийн засгийн хувьд бол маш тогтворгүй ийм зах зээл дээр бол алж талдаг юм бол байхгүй. Хэцүү шттэ нэг юм ингээл болж идэл ингээл төрөн тогтворгүй учраас төрийг дагаал одоо тэр зохицуултууд нь ерөөсөй байдаг гэдэг ч юм уу. Ийм сонин ийм зах зээл واخгүй манай монголч юм ганцхан юм шиг ченж юм шиг юм сонин зах зээл. Тэгээд тэнгууд ийм тогтворгүй эдийн засгтай ийм тогтворгүй зах зээл дээр ер нь бизнес хийх хэцүү. Тэгэхээр бизнес хийх чинь хүмүүс бол угаасаа хийн гээл ингээл бодоол яваад идэг штэ. Тэгчээд бүр ингээд дараа тэрийг л хийх байсан юм да. Тэгвэл би тэх байсан юм да гэд боддог. Гэхдээ тэгээ бодож байгаагаар хийчлээ те. Хамгийн гол нь зүгээр алдаж болно, онцч болно. Хийж үзчихэж л мэднэ. Тий. Тэгээд угаасаа нөгөө эр зориг
гэдэг зүйл чинь яг булчин шиг штэ. Айгаад л сулраад л зориггүй болоод байна. Хийгээд л тэ алдаж оноод л тэргээ зоригоо улам чангалаад л зориг нь томроод л гэдэг байхгүй. Би бол өөрийгөө маш зоригтой эмэгтэй гэж боддог байхгүй. Одоо магадгүй тэр төрсөн одоо тэр нөгөө тэр гал жилмэл гэдэг тэр нь байд юм уу? Эсвэл би алдаад өөрийгөө ингэж хурцлж боссоор гад миний зориг томроод болчихос утсан юм уу бүү мэд те. Ямар ч л хэлсэн ер нь бол хүмүүсийг би хэлэхэд айж яхаар нөгөө айгаад байгаад ямар айдс юмар бид нар хазаад авах биш. Тэ хамгийн гол нь хийгээд үзээд энэний ард энийг хийхээр ингэдэж штэ гэдэг туршлага. Энэ зүйлийг ямар ч мөнгөөр бид нар олж авч чадахгүй штэ. Хүүхд унжээж л хөлд ордогтой адилхан. Унаад тэгээ ингээд мэддэг болоод ингэж яд ингээд алхдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан бизнес ч гэсэн угаасаа л унаа шүү дээ. Унчаал уйлаа суугаад байвал хизээж алхаж сурахгүй байхгүй юу? Яг тэрнтэй адилхан уйлаад босоод шоргоо гүйл алхаал унаал босоод ингэж жаал бид нар алхдаг болон тэгж жаал бид нар гүдэх болох байхгүй юу? Яг л тэрнтэй л адилхан шүү дээ. Энэ бизнесийг хийгээд ингээд явж хахад надад хамгийн их тусалдаг, дэмждэг хүн бол миний аав ээжээр. Манай аав бол маш одоо зөөлөн сэтгэлтэй уйхуу байдаг. Игзгэн дарах юм бол Google-тэй кино үзээд л уйлж идэг. Тийм өрөвч нинжин сэтгэлтэй. Маш их ном уншдаг. Ерөөсөө л ном. Манай гэрээр дүрэн ном. Би өөртөө өөрөө бүтэн нэг номын өрөөтэй ном уншдаг. Гэхдээ завгүй амьдралаасаа болоод би ном гэдэг зүйлээс бол холдсон. Би ер нь бол сар болгон заавал ном авч уншдаг юм байсан. Одоо чадхаа болчиход байгаа. Одоо нэг сайхан завтаа болохоор сайхан кофе уугаал ном уншаал байж идэг болчмоор байгаа. Тэгээд энэ сайхан одоо нөгөө үр зөөлөн сэтгэл гэдэг юм уу те энэ зүйлийг ааваас авсан. Манай аав тэгээд маш шудраг тийм хүн. Олон жил дарга хийсэн. Тэгтээ авилга гэдэг зүйлийг юусоо авч байгаагүй. Манай аав чинь олон жил засаг дарга хийсэрнэ надад манай гэр бүлийн хиндэн ч 0 долоо газар байдаггүй. Маш шудраг хүн. Тэгэхээр би ааваасаа энэ шудраг зан чанар, үр зөөлөн сэтгэл те дайчин занг авсан. Манай ээж бол хүнд их сайхан юм өгдөг хүн байхгүй. Хүний алгыг дандаа дээш нь харуулж, дандаа хүний тусыг бодож явж байгаач надад дандаа цагтаг. Тэгээ ээжээсээ би бас хүнд тустай байх, хүний алга дээш нь харуулах, тэ иймийг ойлгосон. Манай ээж бол маш хөдөлмөрч хичээнгүй эмэгтэй байдаг. Бүх амьдралаа бидний төлөө зориулсан. Манай ээж бол бас маш потенциалтай эмэгтэй, маш сэрэгштэй. Хэрвээ ээж дүү битгарын төлөө, аавын төлөө ингээд өөрийгөө зориулаагүйсэн бол манай ээж маш амжилттай бизнес эрхлэгч эмэгтэй болсон байх байсан гэж боддог. Тэгээ харахаар муу ээжигээ бас амар хөрөгддөг шүү дээ. Гиш муу ээж мэн гэл. Манай ээж чинь нутаг усандаа их алдартай царайлаг эмэгтэй. Манай аавч ээжийг араас нь хараад дурлж ирсэн гэж байгаа шүү дээ. Тэгээ араас нь гүйсээр хаад аваасуулсан. Тэгээ манай ээж бол их царайлаг тийм сайхан эмэгтэй байдаг. Одоо ч сайхан эмэгтэй. Тэгэл тийм сайхан эмэгтэй тэгэл өөрийгөө бидний төлөө ингэж зориулсан. Одоо ч зориулж байгаа шүү дээ. Одоо би чинь ялах хүүхэдтэй. Ажиллаа ихэд бол тэгэл хүүхдээ ичиж орхио авчиж чадахгүй тэгэл ээж аав л бүгдийг зохицуулж шүү дээ. Мөн ээж хоёрт бол их баярлалтай та. Тэгэл хэцүү асуудал гараад уур хөр хэрэггүй аав ээж хоёрт л ууралцдаг. Өөр хин дуурлах юм. Чадахгүй шүү дээ өөр хүн дууралцахаар юм бодож байгаа та. Хүний гомтож багтаа гэж боддог юм уу ээж хоёр гол юмсан. Боддог. Тэгэл муухай уур гаргахчаал тэгэл дараа би нэр. Хэвээ муу юм аа гэл. Тэгэл ер нь хүүхдүүд тийм л байдаг тий. Тэгэл амьтад нь хайрлцдаг гэж бодоод тэгсэр нэг тэгэл энэ үр зээл энэ юмнаас гарч чадахгүй ээж хоёр хаа. Сайхан жаргаач чадахгүй л юм шүү дээ. Бусдаар бол санаагаар оцтой нэр ээж аваа. Үүлэн гэл ингээл сайхан гэл байлгаж ямар байгаа байхгүй. Тэгэл чадахгүй л юм да. Бусдаар болж тэгэл яг бүх юм болж ин дөө сайхан. Юу ч хийдэггүй хүний айжууд сайхан юм хийж гин. Олон сайхан хамтрагч манад ажилдаг үйлчин эмэгтэйчүүд маань маш сайхан сэтгэлтэй. Бүгд надад хайртай. Би ч тэдэр тайртай. Хийж байгаа ажилдаа хайртай. Авж байгаа цалиндаа дуртай. Тэгээ Монголд ингээд Монголын өв соёлоос сурчлахад бид нар ингээд тодорхой хэмжээний үүрэг оролцоод явж байгаа гэдэг ажилдаа бид нар бас дуртай. Тэгээ бидний зүйлийг худалдаж авч хэрэглэдэг хэрэглэгч нарт бас байна. Маш олон хэрэглэгч нартай органикаараа ингээд фэйсбүүк дээр ямар ч бүүстгүйгээр ингээд маш органик хандлт аваад ингээд явдаг гэдэг нь бол маш сайхан.
Тэгэл олон дээл хувцас үйлдвэрлэдэг хүн байхад биднийг зориод сонгоод ирдэг үнэн ч олон хэрэглэгч байна гэдэг чинь бол маш их аз байхгүй юу? Маш их аз. Энэ сайхан хувь заяа, энэ сайхан одоо заяа буян хайрлсан аав ээжтэй, өвөг дээдтэй энэ сайхан амьдрал хувь заяандаа л их талархаж амьдрдаг та.